Юу байцгаана уу залуусаа, өнөөдөр бичлэгээр яах гэж байгаа вэ гэхлээр only гар буу. Тий, only гар буу ашиглаж байна. За. Тэгээ олон юм уншаад яхаа. Enjoy the video. За, одоо ч бичлэгэндээ орохгүй бол нэр болохгүй болж байгаа юм л да. За, юу байцгаана, өнөөдрийнхөө бичлэгээр яах гэж байгаа вэ гэхлээр, за, та бүхэн харж байгаа угаасаа competitive ойлгож байна. Тэ. Шууд бичлэгэндээ оръё. Гэх. Хүч хартах. Интрогоо давтаж хэлээд байх чи асаж хэцүү юм гэш. Тэгээд warm up дээр бол буу авч болно. Тэгээ мэдчихэж байгаа guys. За, тэгээ та интрогоо ядаж үзсэн биз дээ. Тэгээ интрогоо үзсэн бол тэгээ болоо guys. Тэгээ яагаад ингэж хүмүүс Б дээр ирдгүн бэ warm up-аараа ч гэсэн. Чи над дээр ярихгүй шүү, ядад ой. Ядад ой, ядад. Борооны Джеймс ой. Борооны Джеймс. За, дахиад нэг хаус оролт байна уу? Э? Хаус оролт байна уу? Ээ! Э гүти. Оо юм хятад. Яага баха хятад байгаа даа. Хм? За, матчинд оръё. Дун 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 дун. Йоо, за, ашгууд шууд эхлэх юм байна. За. Тэгээд угаасаа дандаа л гар буу авах юм чи тэгээд. Э. Эй эй эй. Йоо, энэ нэг юм яагаад Онохгүй юм уу? Онохгүй гэж шийдсэн юу? Оо, дулзан нэг байна да. Өө, чи одоо энэ кил болоодаг болагч. Йоо, тикно 4К гэдэг. Би 350 явцсан. Бандах чинь. Тэгээд энэ график гэж жоохон өөрчлөх юм байна guys. Дун дун дун. За, ингээд ийм болгочихвол ээ за. Дэжгүүд ч юм уу да. Ээ хөөх. Унаад л өгч байна да. Аа, үгүй мэнэ. Энийг жоохон энийг лөө болгоод тэгээ энийг аа ёо. Тэ ингэх ёстой байхгүй. Ээ ёо, за баярлалаа да. Манай нэг хятад би Хонконг дээр дарцсан юм байна guys. Энэ миний пинг бас юу яа гацаад байгаа бэ? Йоо, butterfly-тай бүх хятад. Ёо! Хакуна Матата гэж. За, дийгэл авцгаая бөөнөрөө. Оо яана. Би тэр буугас эд. Requested Малард. Тэсээ нэг тостой юм идчих гар ялтраад. Пассаж орно. Ээ гүрээ. За, тэр харсан биз? Чи мөн Хакуна Матата мөн суга. Яаж чадах чи? Яаж чадахгүй сте. 17. Кавказын мөрөн 800 жилийн турш эндээссэн ус. Гэ сутга байна уу? Өө, энэ одоо кил булаа зүгээр. Муухай. Амар муухай. Энэ цэ дуугарна уу? Унгаалгүй яах вэ? За, энэ эйгүү бол энд байгаа да. Йой! Ингээ өглөөгээд байж байгаа юм уу? The fuck, man. За. Hakuna Matata минь. Хэгш. Hakuna Matata ёо бас дажгүй. Мега флип ашигладаг. Бас гайгүй. Юу энэ хамгийн байж болох нэг дажгүй бууг нь аваад байгаа юмсан би. Тэгээд дандаа ингээд бас дийгэл ашиглаад байна гэж бас юу яг уу өөр тулсан үедээ би бас дуал мал ашиглана гэж бодож байгаа. За, энэ house байгаа юм байна гэдгийг би баталлаа. Bro, чи дээш нь гарч ирэхгүй юм уу? Ирэхгүй shit юм уу хамаа юу? Баярлалаа, энэ чи нэг хаяа. За, яаж итл энэ ч одоо хайшаа алга болчдөг хүүхдээ. За, би үхцүү гэсэн. Оо. Йоо. За, надад defuse. Yes. За, одоо хэдэн kill тэй? 3 kill тэй. Яаж ч л ингээд хүн. За, одоо дахиад нэг deagle явуучвал яа ди бололтой угаасаа л deagle явах нь тодорхой. Фу. Энэ одоо энэ хятадыг яа яадаг вэ? За, энэ нөгөө багийнхад Hakuna Matata ээжгүй бол хятад байгаа би мэдчихээн. Эсвэл Орос ч юм сайн мэдэхгүй. Тэгтээ 4К л байна. Guys, тэгтээ 4К л Монгол байна. Мэдчихээн. Техно 4К гэдэг нэртэй л бол тэр монгол хүн л гэсэн үг, guys. Энэ үхээд наас хаахаа гэдэг монгол хүн байна. Тэ? Но Monday, Modix энэ эдрийг бол сайн мэдэхгүй. Тэр хятадыг бол мэднэ гэж. Ямраа хийгээд байна Modix бараад тэр гоё штэ гоё. Ууган Техно 4К-ийн өөдөөс Pix юм шүү дээ. Техно 4К яг автоматар нөгөө нэг буугаа авах гэж байна. Sorry. Яг энэ бичлэгэндээ зориулаад л ингэж байгаа. Миний rank унах мунах бол хамаагүй. Тэгээ манай багийнхаа ялчуулах бас зүгээр. Багийнхан маань л одоо намайг аварна. Өөр хэн ч авахгүй. Манай лавлаа нэг. За, одоо энэ шиг яваад пиклс чи хүчт юм болов уу яад юм бол? Ай. Эй. Гэс жоохон айгаад на би. Тэгэлт. Ээгүүд. Би бандгай бандаг. Йоо, би ингэ switch бит ингэ нэг юм хачин юмны ингээд. За, бороо аваарай. За, бороо sorry гэж биччихье. Тэгээд let's go. За, би энийг авъя зөө. 5 second. Аа, зүгээр ээ гэж. 5 7. Бороо pickle go байж ирэхөө бороо. Monday. Hey. Monday. Hey, бороо. Манай борооны Джеймс бол ерөөсөө өгөхгүй тийм борооны Джеймс байгаа даа л да. Тийм борооны Джеймсийг алсан, guys. Spawn дээр хүн байхгүй байгаа юм бах та. Ай, оо байна. Харгүй юу таашаа. АК үүдээс 5 яаж үхэж яасан гэдэг явсан. Hakuna Matata алсан. За, АК-гаас хөлөө дээр хаус дээр ой бүхсээ харуулад яаж байгаа юм бол одоо чаавас э хүүрээ. За, манай энэ Monday бол их level тэй битээ 100 200 200 level тэй юм шиг байна. Өө, чаавас би одоо өөрөө одоо шал арчааг байх. Бас айгуу сонио. Намайг л зүгээр диглээ гэж байна. 5-7 бол надад айргүй юм биш үү. Тийм болохоор бонор зүгээр сайхан. Эй, байд биш өөр чонд. Гэхдээ guys, яагаад заавал тийм энэ хятад бүр үдэж гин үү? Apps байгаадаа Monday амар да Monday. Би бүр шалаа арчаад уналаа идэж идэл. За, Monday үхлийн цохилтыг хийгээч. Оо, үхлийн цохилтыг Monday хийсэн. За, манай Monday үхсэн байхаа та. За, ингээл хүч чамдаа гэсэн. Энэ яж л ингээд за байж guys. Йоо, за дараагийн юунууд эхэллээ гэсэн. Тэгээд Оо, энэ Эжа би олчих. За, мод их сарсан шүү. Би яг ингээд юм товч газар ингээд бичлэг хийгээ. Тийм, тэндээс бас нэг бойл мойл гэж мэл. Тэ guys. Тийм биз дээ, би ёо рефлексээрээ шууд буу авах гэдэг юм. Гэхдээ раунд алдсан бол guys эко орж байгаа юм. Тийм. Тэгвэл тийм дараагийн раунд чинь бас мөнгө дажгүй орж ирнэ шүү. Йоо. Оо, 46. Би энэ бичлэгийг зориулаад Rank авна гэж байна. Тийм. Би энэ бичлэгийн дараа энэ бичлэгийг дуусгаад энэ бичлэг постлсны дараа эдитэлсний дараа тэгч хэзээ ч энэ бичлэг хийхгүй гэдгийг амлаж байна. Ижил би өөрөө суух шүү дээ. Оноочтой. Юу гараад байгаа юм бол? Mod X. Mod X бол мэдээж миний дээр. Аагүй. 3 эсрэг 4. Оо. Where is the apps, bro? Ooh. Clutch Mod X. Guys. Би яг авах гээд байна тэр бууч. За, энэ бодож АК авахгүй байхыг хичээе л бэ. Тэгтээ чадахгүй. Над юм санаа юм. Mod X ор. Йой. Монголчуудыг дахин ахаалan татсан гэсэн нөгөө талдаа бидний болзонгүй үйлдсэн дээрээ олон улсын шүүх буюу Өмнөд Солонгосын талд гэсэн гомдол мэдүүлэх үндсэн шалтгаан болсон магадлалтай. Өмнөд Солонгосын тавангийн дүр болох Эхнэрийн уран киноны гол дүрийн жүжигчин зөвшөөрөлгүйгээр нэр дургүйг нь ашигласан Монголын гоо сайхны нэгэн компанитай зарлаж байгаагаа дэлгэцсэн. Тэрээр 3 дугаар сард явуулж байгаа олон нийтийн түүхээр Монгол миний нэрийг ашиглан хайж байгааг цохин мэддэг. Би бүтээгдэхүүнээ миний төлөө худалддаг юм байна. GSH дэлгэгч хууль бусаар ашиглаж шалгаж байгаа зүйлээр гараад байгаа юм. Энэ буг авч үзэх үү, guys? Юу за guys, ингээл жийж ирж байгаа юм даа. Компьютерийн шүүхт ч гэсэн хандах магадлал маш өндөр болж байна. Тэр өөрийн нэр хүнд болон оюун хамгаалах гараад байна. Зөвшөөрөлгүй ашиглаж Йоо, бид ирлээ. Монголын нэгэн компани түүний Эхнэр уран киноны зураг авалтыг сурталчилгаандаа зөвшөөрөлгүй ашигласан хэмээн үзэж байна. Тэгээд мэдээж хуулийн хариуцлага яригдана. Тэр өөрийн зураг болон дүрийн эдгийг зөрчсөн тул Энэ мэдээ үзэж байгаа юм бэ? Шүүх болон хуулийн байгууллагуудаар асуудлыг шийдвэрлэхээр ажиллаж ирсэн гэдгээ дуулгасан. Тэгээд мэдээж олон улсын оюун тухайлбал олон улсын хэмжээнд танигдсан жүжигчин өөрийн дүрийг зөвшөөрөлгүй ашигласантай холбоотойгоор Хөө, мэдээ бүр нөө эхнэрээ ирэх гээл тэгсэн чинь би бүр шууд ялаа. За guys, одоо бүр ингээ 3 эсрэг 4 болж чинь жинхнээс. Манай багийн хоёр хүн зүгээр л баа гэл явчихсан. Одоо ангид уран сайхан эхнэр уран киноны тулд одоо боловсон телевизээр дахин гарч байна. Уг киног үзэгчдийн хүсэлтээр гаргахаар болсон бөгөөд өдөр бүр 19 цагаас гарч байна. Уг кино нь өнгөрсөн албан ёсоор тавигдаж байсан бүлэг. Эхнэр уран кино нь анх 2008 оны 11 сарын 3-наас 2009 оны 5 сарын 1 хүртэл Солонгосын За ингээд ер нь бол жижиг ингэж жижирч байна. За тэгээд дараагийн бичлэгээр уулзъя, баярлалаа.